хуулийн мэрэгчлэг маш нарийн төвөгтэй эсвэл суралцахад маш хэцүү гэсэн өрөөсөө ойлголт маш их байдаг. Зөвхөн хуульч өмгөөлөгч прокурорыг бэлддэг мэрэгчлэл биш. Энэ бүх салбарт уялдаа холбоотой. За ялангуяа бизнесийн салбарт бол нэн чухал зайлшгүй шаардлагатай байх мэдлэг нэгтгэн гэж боддог. Одоо бизнесмен хүн за эсвэл удирдлага компани удирдах чиглүүлж байгаа хүний хувьд бол хуулийн мэдлэг маш чухал. Яагаад вэ гэхээр тухайн хүн маань өөрөө бас олон гэрээ хэлэлцээр тохиролцоонд орон за тухайн гэрээгээ нэг тийгэнгүү бүх процессыг ойлгох хэрэгтэй. 100 одоо өөрөө удирдаад өөрөө шийдвэрээ гаргаад явахд бол хуулийн мэдлэг мэдгэдэх нь маш чухал юм аа. Миний хувьд бизнес гадаад худалдааны мэрэгчлэлтэй хийдэй ч хуулийн мэрэгчлэлийг хоёр дахь мэрэгчлэлтэй болгон сонгон суралцаад явж байгаа. Маш их ахис дэвшил за тэр тусмаас өөртөө итгэл нэмэгдэж байгаа. Сурахын хэрэгээр тэгэхээр мэрэгчлэл сонгогч байгаа оюутан залуучуудаа оюутан болгож байгаа дүүнэртээ зөвлөгөө өгөхд хуулийн мэрэгчлэлийг сонгон суралцаараа юунаас бүтэ яагаараа. Учир нь чиний хамрах хүрээ цар хүрээг маш сайн тэлж өгч нүдэж нээж өгөх мэрэгчлээ гэж зөвлөж байна. Тэгээд их цэцэг олон улсын их сургууль таны дахин нададчихгүй сонголтоо холноо.